Өнөөдөр бүгдээрээ амьдралаа сайн сайхан болох бүх зүйл сайхан болно гэдэг батламж үгийг хамтдаа хэлцгээе. Та Эрч Заяа YouTube сувагт subscribe-ийг дарж бүртгүүлээд хэрэгтэй сонирхолтой мэдээллийг дор бүрд нь хүлээн авч байгаарай. Баярлалаа. За ингээд эхэлье. Бүх зүйл сайхан болноо. Одоо энэ хоромдоч бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болноо. Цаг үе олоод бүх зүйл сайхан болноо. Эцэст нь бүх зүйл сайхан болноо. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болноо. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлдэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болноо. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хором бүрт хайртай. Бүх зүйл сайхан болноо. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгалан мэдэрч байна. Бүх зүйл сайхан болноо. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болноо. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа.
явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүр талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнцийн үзэгслэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдоч бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлтэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж,
баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүрт талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнцийн үзэгслэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдож бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хорон бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал сэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлтэн өгч байна.
амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшигийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүрт талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгсэлэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдож бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үеийн олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна.
өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлдэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшигийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүр талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгсэлэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна.
бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдоч бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлдэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хором бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгалан мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшигийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хором бүрт талархаад бас талархаж байна.
хорвоо ертөнцийн үзэсгэлэн төгөлдөр бич бас эрүүл саруул байна. Миний биеийн бүхэл эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдоч бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал сэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлтэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлтэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна.
хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшигийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нүдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүр талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгслэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдож бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал сэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлдэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно.
Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төвс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүрт талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгсэлэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдож бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна.
Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлдэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хором бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хором бүрт талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгсэлэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдож, бүх зүйл сайн сайхан байна.
хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам малхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал цэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлтэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлтэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төгс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно. Бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нь үдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүрт талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгслэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна.
биеийнхээ бүх эд эсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Бүх зүйл сайхан болно. Одоо энэ хоромдоч бүх зүйл сайн сайхан байна. Хүсч буй бүхий л зүйл биелэх болно. Цаг үе олоод бүх зүйл сайхан болно. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Миний хийж буй зүйл аяндаа бүтэж биелж байна. Өдрөөс өдөрт сайжирч байна. Өдөр бүр сайхан зүйл надад тохиолдож байна. Би өдөр бүр сайн сайхан зүйлтэй учирч байна. Миний явж буй алхам алхам бүрийг сайн зүйл дагаж байна. Миний амьдралд сайн сайхан зүйл дүүрэн байна. Бүхий л агшин хором бүр шинэлэг сайхан байна. Миний амьдрал сэлийн гэрэлтэж байна. Бүх зүйл сайхан болно. Амьдрал миний төлөө бүх зүйлийг бэлтэн өгч байна. Амьдрал миний төлөө илүү сайхан зүйлийг бэлдэж байна. Амьдрал миний төлөө илүү том зүйлийг төлөвлөж байна. Эцэст нь бүх зүйл сайхан болно. Би амьдралын өгсөн бүхий л боломж болцоог баяртайгаар ашиглаж байна. Төвс сайн амьдралд өөрийгөө даатгаж байна. Амьдралын өгсөн ухаанд талархаж байна. Би амьдралынхаа хорон бүрт хайртай. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Байгальд гарч гүн гүнзгий амьсгаа авч, амьдралын агуу сайхныг мэдэрч байна. Хорвоо дэлхийн агуу гайхамшиг руу нэвтрэн орж, нээлттэй сэтгэлээр амьдралын баяр баясгаланг мэдэрч байна. Бүх зүйл сайхан болно. Санаа зовх хэрэггүй. Зүгээр бүх зүйл сайхан болно.
бороо орвол орсноор нь, цас орвол байгаагаар нь, нар гарвал гарснаар нь байгаль дэлхийн агуу гайхамшгийг мэдэрч байна. Баярлалаа. Явсныг нүдэж, ирснийг нь ухтаж, байгааг нь байгаагаар нь хүлээн авч бүх зүйл сайхан болно. Амьдралын бүхий л хорон бүр талархаад бас талархаж байна. Хорвоо ертөнц үзэгслэн төгөлдөр бич бас эрүүл сарвал байна. Миний биеийн бүхий л эдэс эрүүл болж байна. Биендээ талархаж байна. Биеийнхээ бүх эдэсэд хайрыг түгээж байна. Өдөр бүр эрүүл болж байна. Бүх зүйл сайхан болж байна. Бүх зүйл сайхан болно. Үн сэтгэлээсээ залбирч, чин сэтгэлээсээ хайрлаж, баяртайгаар талархаж байна. Бүх зүйл сайхан болно. Ирцээ сувгтай хамт байсан танд баярлалаа. Та хараахан бүртгүүлээгүй байгаа бол subscribe-ийг дарж бүртгүүлнэ үү. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгэнэ үү. Баярлалаа.